Шүгэн шидрэг үүсгэх байгууллагын хэмжээнд 2026 оныг шинжлэлийг сайжруулж үр дүнг дээшлүүлэх жил болгосонтой холбогдуулан Багануур тоосго төрийн өмчит аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар нь 2026 оны 2 дугаар сард өөрийн үйлдвэрлэдэг 12 нэр төрлийн бүтээгдэхүүндээ эрт захиалбал илүү хямд аяныг зохион байгууллаа. Уг аянд идэвхтэй оролцсон Багануур дүүрэг болон Төв аймгийн Баян-Дэлгэр сумын төр хувийн хэмжлийн алба хаагч иргэд та бүхэнд баярлалаа. Улс орныхоо хөгжлийг хамтдаа бүтээцгээе.